За сайн байцгаана уу та бүхэн. Сайн байцгаана уу Лантун тохион үйл хэрийг дэмжих сайхан сэтгэлт хүмүүсээ. Сайн байцгаана уу ичтэй агч нар минь ээ. Намайг дэлгэр цогт гэдэг би Лантун тохио төрийн бус байгууллагын Америкийн салбарт нийгмээ, бусдыг эх орноо гэсэн эрч хүчтэй, итгэв санаачлахтай залуустай хамт ажиллахдаа баярлж явдаг. Жилийн өмнө бид та бүхэнд талархлын үжиж хийжсэнээс хойш нэг жилийн хугацаа харамсан сумыг өнгөрчээ. Хамгийн түрүүнд энэ бүхний эхэнд та нарт би хэлмээр байгаа юм бол өнгөрсөн нэг жилийн хугацаанд Лантун тохио төрийн бус байгууллагын хийсэн бүтээсэн бүх ажилд та бүгдийн бодит дэмжлэг гол хөдөлгөөн хүч нь болж ирсэн юм шүү гэдгийг хэлмээр байна. Та бүхний дэмжлэггүйгээр энэ бүхэн болоод хийгдэх боломжгүй байлаа. Тийм болохоор бид нэр өнгөрсөн жилд юу хийж бүтээсэн талаараа та бүхэнд мэдээлэл өгөх ёстой гэж үзлээ. Тэгээ манай Лантун тохион залуучууд энэ бүгдийн талаар товч бөгөөд тодорхой мэдлэгийг та бүхэнд хүргэх болно. За ингээд бүгдээрээ дараагийн нэг цагийг хамтдаа өнгөрөөцгөөе. За сайн байцгаана уу? Ич хэдийн оронтой үргэлж хамт байдаг ич хэдтэй ах эгч нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За яг одоо миний ард хүүхдүүдийн цангинах дунд би одоо ингээд сууж байна. Ингээд ич хэдийн орны ийм тоогооч болсон байгаа өнөөдөр. Тэгэд саяхан хүртэл бид нар ич хэдийн орн гэдэг зүйлийг мөрөөдөж ийм сайхан хүүхдийг хамгаалдаг, хөгжүүлдэг төвтэй болох юмсан гэж бодож явдаг байсан бол өнөөдөр та бүхний тусламжтайгаар ич хэдийн орн маань мөрөөдөл биш амьдрал дээр биелэлээ олоод маш олон хүүхдүүдийн амьдралд бол өнөөдөр гэрлийг асаагаад ингээд явж байна. Тэгээ ич хэдийн орн нэг төв маань 3 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Ич хэдийн орн нэг төвийг өнөөдрийг хүртэл тогтвортой явахад бол Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа ич хэдтэй ах эгч нарын маань одоо өдөр болгоны та бүхний явуулж байгаа $1 хайраар шингэж одоо энэ олон хүүхдийн амьдралд бол маш том өөрчлөлтийг бол авчирж байгаа. Тэгээд энэ бүхнийг бол одоо Монгол улс даяараа бас жишээ болгон харж байна. Тэгэхээр та бүхэндээ бол маш олон хүүхдүүдийн өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлье. Тэгээд өнөөдөр бол ич хэдийн орн 1-2 төвүүд маань байшин барилгынхаа ажлын ард гараад яг одоо жинхэнэ бидний хүссэн тэр хүүхдүүдийн оюуны хөрөнгө оруулалт, тэр хүүхдүүдэд нэг ч гэсэн гоё мэдлэгийг олгох, нэг ч гэсэн хил заагаад өгч, нэг ч гэсэн насан туршдаа хэрэглэх тэр амьдралын чадварыг олгох яг энэ чухал ажлууд бол ингээ хийгдэж байгаа. Тэгэхээр ич хэдийн орн гэдэг энэ төв бол үнэхээр одоо манай Монголын бүх хүмүүсийн бахархал ийм сайхан төв болсон. Тэгээд өнөөдөр ич хэдийн орны байнгын урсгал зардлыг дэмжиж явдаг, өдөр болгон одоо өөрийнхөө хөлс хөдөлмөрөө шингээсэн тэр хандваа илгээдэг тэр олон ич хэдтэй ах эгч нартаа бол одоо энэ олон хүүхдүүдийн өмнөөс хичнээн баярлаад бол баршгүй. Тэгэхээр та бүхэн бас ийм тууштайгаар биднийг дэмжиж байгаад бол бид нар бас маш их баярлж байна. Тэгээд өдрөөс өдөрт бол өргөжөөд бусад аймаг орон нутгууд хүртэл ич хэдтэй оронтой болох юмсан гэсэн ийм одоо ярианууд аль хэдийн гараад эхэлсэн. Тэгээд үнэхээр одоо ингээл энэ ич хэдийн орны хаалгаар ороод ирэхдээ жинхэнэ энэ ич хэд өөрөө бол үнэртдэг. Энэ хүүхдүүдийн цангилсан инээд за ингээд анги болгонд тэр дугууланд одоо хичээлд сууж байгаа хүүхдүүд, за ингээд одоо өдрийнхөө унтлагын цагаар унтж байгаа бяцхан хүүхдүүд, балетийн дугууланд багшаараа балет заалгаж байгаа тэр жижигхэн дэрвгэр палаштай бяцхан хүүхдүүд энэ болгоныг харахад бол үнэхээр бид нар жинхэнэ амьдрал дээр бодит ич хэдийг бүтээж байгаа юм байна гэдгийг харж болдог. Тэгээ мэдээж энэ бүх зүйл бол та бүхний дэмжлэггүйгээр, та бүхний тууштай ингэж дэмжиж ирээгүйгээр бол хизээч бол энэ биелэхгүй байсан. Тийм учраас бүх дэлхий дээр тархан суусан ич хэдтэй ах эгч нартаа хамгийн том талархлыг бол илгээж байна. Тэгээд онцгойлон бол Америкийн нэгдсэн улсад байгаа ич хэдийн орн нэг төвийг эхэлснээс нь хойш өнөөдрийг хүртэл өдөр болгон дэмжиж байгаа тэр олон ич хэдтэй ах эгч нартаа бол баярлалаа. Та бүхэн бол энэ үеийн бол бааtruуд гэж хэлмээр байна. Тэгээд ич хэдийн оронтой цаашдаа хэдүүлээ бүгдээрээ хамт байцгаая. Өшөө олон ич хэдийг хамтдаа бүтээцгээе гэж уриалмаар байна. Баярлалаа. Чи хэддэг ном уншиж байна? 26 гэх юм уу? Ич хэдийн орнд ирэх чи дуртай юу? Яагаад? Ичтэй оронд ирж намайсаа хичээлээ хийд суудаг. Тэгэхээр чи хэдэн аяг суусан бэ? 5 номоо баристагч ярьж өгөөд суусан. Хэдгээр юм лээ? 3 дугаар. Энд чи ямар нэг сургалтанд хамрагддаг уу? Хамрагддаг. Ямар? Балет. Балетад хамрагдсан. Тэгээд өмнө нас йог хамрагдсан. Ичтэй орнгийн ах ихтэй баярлаа.
Сайн мэцхан уу. За Америкт байгаа зүрх сэтгэл нэгтэй лантуучд болон тэдгэрийг үргэлж дэмжиж яадаг ичтэй ах эгч бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр энэ мэндчилгээ хүрэх өдөр та бүхнийг ичдийн орноор жижигхэн аялал хийгээсэй гэж хүсэж эндээс ярилцлага эхлэе. Одоо мэндчилгээгээ эхлэе ярилцлага шүү дээ. За наашаага яваарай. За ичдийн орон хоёрын талаар бол та хэд маань маш сайн мэдээлэлтэй байгаа байх. Сошиал орчноос болон бусад хүмүүсийн лайваас. Гэхдээ энэ бол ичдийн орон одоо жилийн өмнө бид нар зөвхөн барилгатайгаа зууралдаад одоо хизээ дууснаа гэжсэн бол өнөөдөр бид нар тодорхой хэмжээний үр дүн гаргацсан 6 сараас эхлээд бол явсан сургалтууд маань өнөөдөр амжилттай явж байна. Бид нар өнөөдрийн байдлаар товчхон бүгдийг бацах юм бол 5 төрлийн 13 төрлийн сургалтууд явагдаж байна. Манай дээр бүртгэлтэй одоо ном уншчаа сургалтанд сууж байгаа хүмүүс гэдэг бид нар өнөөдөр 680 орчим хүүхдийн амьдралд яг бодитоор өөрчлөлт оруулаад явж байгаа. Энэ бүх гавьяа зүтгэл одоо хин нэгэнд энэ бүхний гавьяа очих хэрэгтэй бол энэ бол яг та нар юм шүү. Тэгээ та бүхний хичээл зүтгэл эхнээс нь тууштайгаар одоо тий 3-5 жил дэмжсэн ичтэй ах эгч нарын маань одоо зүрх сэтгэл өнөөдөр ичдийн орныг ингээд ийм гоё төв болгоход бол хамгийн том дэмжлэг болсон шүү. Тэгээд хэдүүлээ лантуу хүү бит хоёртай та нарын бүтээсэн ич хэдийг товчхондоо тойрч үзцгээе. За ер нь бол манай дээр өдөр болгон хандивлагч нар хүмүүс ирж байгаа. Гэхдээ бидний хамгийн одоо чухалчилж ярьдаг хэсэг бол манай номын сан байгаа. За номын сан дотроо би илүү нэг хэсгийг онцгойлохыг хүсэж байна. За манай бүх төвийн маань ерөнхий үндсэн танилцуулга энэ цэгээс эхэлдэг. За эндээс эхлэхэд та ийшээгээ камера зөвлүүлээд хөө. За энд бол манай Америкийн багийнхны зураг байна. За бид нар бүх танилцуулган дотроо юу гэж хэлж явдаг бай гэхээр зэрэг ичдийн орн нэг төв бол энд байрлаж байна. За энэ төв бол 3 жилийн өмнө 2017 онд олон нийтийн хандвар болсон. Тэгвэл энэ төвийг өнөөдрийг хүртэл амжилттай авч яваа баг бол манай Америкийн лантун төхөөгийн залуучууд байгаамаа. Эдгээрийн арталт байгаа 250 ичтэй ах эгч нар бол лантун төхөн ичдийн орн нэгийг бол өнөөдрийг хүртэл авч явж байгаамаа гэдгийг бол маш бахархалтайгаар хэлдэг байгаа шүү. За тэгээд хэдүүлээ ийшээгээ явъя. За би бас тэр болгон та бүхнийг бас нөгөө интернетийн орчноос ч юм уу олж хараагүй зүйлсийг энд бас харуулахыг хичээж байгаа шүү. Тэгээд бүх хүмүүс та нарт энэ өдрийн халуун мэндийг бол хүргэхийг хүсэж байгаа. Тэгээд түрүүчээс за өнөөдөр яг жишээлбэл манай мөсийн залуучууд өнөөдөр манай ажилд туслахаар сайн дурын залуучууд ирсэн байж байна. За энэ Америкт байгаа ичтэй ах эгч нарт талархлын баярын өдрөөр зориулж хийж байгаа видео байгаа юм. Тэгэхээр та бүхнийг бас мэндчилгээ үргээсэй гэж хүсэж байна. Баярлалаа. За гих мэтлэн өдөр тутамдаа манай дээр ирж сайн дурын ажил хийж байгаа. Яг лантун төхөн албан ёсны бүртгэлтэй сайн дурын ажилчдаас гадна бол тогтмол ирж одоо өдөрт нэг доотлон нэг 5-аас 6 цагийг бол бид нартай хамт өнгөрөөдөг ийм хүмүүс бол маш их олон тоогоороо байгаа. За одоо хэдүүлээ цэцэрлэгийн анги руу оръё. Та нарт хамгийн халуун мэндчилгээ хүргэх хүмүүс бол энчээ байгаа. Сайн байцгаана уу? Нарагша. Сайн мэн үү гэрлээ асууч. За өнөөдөр манай цэцэрлэгийн хүүхдүүд маань ямар Үлгэрийн баатрын дүр товирч ирцгээсэн байж байгаа тийм үү? За. Ямар гай. Үе Бэтмен. За. Муу за. За илүү хүүхдүүд нээш. Игчдэрээ хүрээдэр. За. Супермен юм уу? За. За хэдүүлээ нээш хараа. Тэр лүү хараа. Тэнд хэн байгаа вэ гэхээр заа юу. Дэлхий вэ штэ. Дэлхий том дэлхий нөгөө талд нь байгаа ах эгч нар байгаа байхгүй юу? Хөөе битээдэг миний хөө. Тэр ах эгч нартай штэ те. Бүгдөө энэ дэлгэцээр та нарыг харж байгаа. Бүгдөө тэнд байгаа ах эгч нартай одоо тэр ах эгч нар нь та нарыг ийм гоё орчинд, ийм гоё тоглоом донд байхад хамгийн их одоо
ажил хийсэн хүмүүс аахгүй юу? Ойлгож байна уу? Тэгэхээр тэр хүмүүс рүү хэдүүлээ харж агаад мэдлэгээ төвшүүлчих. За юу гэж хэлцгээх вэ? Хайртай шүү. За тэгээ нэг бүгдөө 1 2 3 ихээр хайртай шүү гэд баярлалаа гэж хэлнэ шүү заяа. За 1 2 3 и хайртай шүү. Баярлалаа. Ингэж. За ингээд манай цэцэрлэгийн бага ангийн бяцхнуудаас мэдлэгээ дэвшүүлээ. За хүүхдүүдээ ширээндээ очиж суугаарай. Та нар ч өнөөдөр бүгдөө Үлгэрийн Баатар болсон юм байна шүү дээ. Үлгэрийн Баатарын хувцас өмсөж байгаа. За хэдүүл эндээс гарцгаая. Өнөөдөр хүүхдүүд маань бүгдөө Үлгэрийн Баатарт хувраад тэгээд хаалын үений баяр болох гэж байгаатай холбоотой хүүхдүүд маань зөвхөн Үлгэрийн Баатарт хувирч байгаа. Тэгээ одоо удахгүй манайхан тэнд чихэр бэлдсэн байгаа. Тэгээд чихрээр дайлах ийм ажил эхлэх гэж байна. За. Сайн байна уу? Сайн байцгаана уу? За, ямар Баатрын дүр хувирцгаацсан юм өнөөдөр чи? Манай ангид одоо Бэтмен юм уу? За, бүр хоцооныг нараад. Одоо ганц хүүхэд байхгүй дан Үлгэрийн Баатар. Тийм биш. Да. Сайн уу? За. За. Багш руугаа нэг харцгаач хүүхдүүдээ. Бүгдээрээ наашаа харчих. За хоолоод одоохон төрд барихчих. Энэ л бүгдээрээ хараарай. Энд хэн байгаа гэж? Энэ дугуй дотор энд идэгцний цаана хэн байгаа гэж? Дэлхий биш дээ энэ дэлхий. Энийн бүр энэ Америк гэдэг газар байдаг хүмүүс ахгүй юу? Одоо харж байна уу? Энд байдаг ах эгч нар нь. Тэнд маш олон хүмүүс та нарын төлөө дандаа зүрх сэтгэлээ зориулж идэг хүмүүс байдаг байхгүй юу? Тэр хүмүүсийн тус дэмжлэгтэйгээр бид нар ийм гоё орчинд яаж байгаа вэ? Гоё байгаа тий? За ингээ. Одоо тэгэхээр тэнд байгаа ах эгч нартаа бүгдөө зориулаад юу гэж хэлэх вэ? За баярлалаа гэж хэлээ. Баярлалаа. Баярлалаа хайртай шүү гэн шүү заяа. За нисэд явцсан уу? Юу. Эдгээр чи бүр нисэд юм. За ингээд яг энэ цаг мөчид хүүхдүүдийнхээ халуун мэдлэгийг хүргэсэндээ баяртай байна. Бидний өдөр болгон ийм адлын явдалтай өдөр болгон үлгэрийн юм шиг өнгөрч байгаагийн маш том гавьяа нь бол та нарын юм шүү. Тэгээд одоо хэдүүлээ хамгийн халуун хэсэг рүү явцгаая. За энд бол мэдээж балетын өрөө сэтгэл зүйн танхим ментор бол байнга хичээл номтой байж байгаа. Гэхдээ би өнөөдөр илүү чухалчилж хэсэг хүмүүсийн мэдлэгийг бас хамт хүргэмээр байгаа. За Лантун тохион офисын багийнхан. За яг ямар ажил хийцгээж байна оръё. Сайн байцгаана уу? За Америкийн багийнхан болон Америкт байгаа гадаадд байгаа ичтэй ах эгч нартай бас та нарын халуун сэтгэлийн үгийг дамжуулъя гэд Лантун хүү бит хоёр явж ийн л да. За манай гадаад харилцааны менежер инх мандах. За ерөнхийдөө бол одоо тийшээ ингээ харах юм бол одоо тийшээ дөрсөгдөө. Энэ ширээнийх нь хойтлолт нэг юм дэлхийн ертөнцийг базнаа л гэсэн байгаа. За манай сургалтын менежер уучрал. За өнөөдөр ичдийн орон дээр 12 төрлийн сургалт 5-6 төрлийн клубүүд ажиллаж байна. Нийтдээ нэг 600 орчим хүн хүүхдэд тулж ажиллаж байгаа юм. Хүүхэн байна. За бямбагчиг бол бүгдөө ихэнх нь мэдж байгаа бах. Тэгээд манай одоо Тони Хатан хаан санхүүгийн балансын охин тэнгэр гэж байна шүү дээ. За та хэд маань ингээд ийшээгээ мэдлэгээ дэмжүүлээч. Тийш дээ нэрээ миний хажууд ярих хэрэгтэй байна. За.
Юуны өмнө Америк дахь ичтэй ах эгч нартаа бас маш их баярлалаа. Тууштай, тогтвортой бидний байнга дэмжиж байгаад үнэхээр их баярлж байгаа. Та бүхний зориулсан хандив маань бас утга учраа олоод ингээд үйл явдал бодоод өрнөж байгаа шүү. Тэгээд давхар бас Америкийн багийнхандаа тэр олон ичтэй ах эгчнийг нэгтгэж байгаад маш их баярлалаа. За ойрхон ажилтг юм жим товчгоо тодорхой ярьж шít. За хэдүүлээ ийшээ бас нэг сонирхолтой дүр зураг харъя. Бэлэг бэлдэж байгаа шүү. Тий одоо саяны нөгөө нэг саяны Үлгэрийн Баат руу чи орж ирж бэлэг авах гээд байгаа юм байна. За одоо энэ гэлэн тасаачих юм даа. За энд нэг хэсэг бүлэг хүмүүс байгаа. Одоо яг ичдийн орон дээр лантун тохиол дээр ямар ажлууд эд явагдаж байна гэхээр мэдлэг бол миний бие хамгаалагч гэсэн сургалтууд явж байна. Одоо эндээс харах юм бол ингээд бид нар энэ сургалт эхлээд ерөөсө 14 хонож байгаа. 14 хоногийн дотор бид нар хичнээн хүүхдэд сургалт хийсэн одоо эндээс харагч байгаа. Жишээлбэл Баянзүрх дүүрэг 13 дугаар хороо 4-ийн Д ангийн 52 хүүхэд, энд 34 хүүхэд, 48 хүүхэд те 49 хүүхэд, 50 хүүхэд, 49 хүүхэд гээд ингээд энэ нь бол бидний аманаа сайн дурынхан болон сургалтын багийнхны маань 14 хоногийн дотор хийсэн хүн бай хөдөлгөөн хүний хүрээнд болон Канада цантай хамтарсан мэдлэг бол миний бие хамгаалагч гэсэн сургалт. Яг одоо бол одоо яг би нийлбэр тоог нь гаргаж мэдэхгүй байна. Хэдэн 100 хүрсэн байгаа. За тэгээд энэ үйл ажиллагааг зохион байгуулагч нар Жакин сууж. За манай сайн дурынхан ер нь бол нэг өдөртөө бол нэг иймэрхүү ажилдаа сууцгааж яадаг хүмүүс хичээл болон амьдралынхаа үнэтэй цагийг энд зориулаад бид хэдийн зорж байгаа үйл хэргийн нэгэн том хэсэг бол яалчгүй сайн дурынхан. За Ганбаяра сайн дурынхныгаа уриалаад Америкийн баг болон гадаад байгаа ичтэй ах эгч нартаа талархлын үг хэлээч. За одоо нийт ичтэй ах эгч нартай сайн дурынхан болон нийт лантун тохиогийнхаа хамт олонны өмнөөс бүгдээр нь мэдчилж байна. Бид нэр маш сайн, маш олон ажлуудыг амжуулаад явж байна. Яг одоо энэ ч байгаа залуучууд мэдлэг бол миний бие хамгаалах сургалтыг одоо яг 2-7 хоногийн хугацаанд ер нь бол нэг 50000 орчим сурагчдад хүрсэн ажиллаж байна. Тэгээд өдөр болгон ер нь бол маш олон хүүхдүүд рүү зэрэг ичдтэй маш олон үйл ажиллагаанд бүтэж байгаа шүү. Тэгээд энэ болгоныг үргэлж ард нь бидрийг тууштай дэмжиж байдаг. Ичдтэй ах эгч нартай нийт ах эгч нартай маш их баярлалаа. За баярлалаа залуусаа. Ажилтан саад болсон бол уучлаарай. За одоо лантун өвд хоёрын бяцхан аялал баг энэ түрээд өндөрлөх гэж байна. За сургалтын зах тухаас нь яг өнөөдөр 5 дахь өдөр орж байгаа хамгийн сүүлийн сургалт гитарын сургалт орж байна. Тэгээд яг үнэндээ бол надад бол маш сайхан байдаг. Хичнээн асуудал заримдаа байдаг ч гэсэн хүүхдүүд маань энд сурч боловсролж тэгээд магадгүй нэг юм өрөөдөл байгаа юм. Энэ улс орны ирээдүй улаастай хүүхдүүдээс хамааралтай байх өдөр ирэх байх. Тэгээд маш боловсралтай, маш зөв хандлагатай сайн хүмүүсийг хаанахих вэ гэхээр улаастайх гэж хэлэхээр хүмүүс харахгүй улаастайх бол харахгүй тэгэлгүй яах вэ гэж хэлдэг өдрүүд удахгүй ирэх болоо. Тэгэхээр энэ бол том өрөөдөл олон жилийн дараа ийм өгүүлбэр хүн болгон хилдэг байгаасаа гэж маш их хүсэж байгаа. Тэгээд энэ үйл хэргийг хэрэгт одоо мөр зэрэгцэн хамтарч ажиллаж байгаа ичтэй ах эгч та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдөр бидний давхарцсан тоогоор бол ямар тач жилийн дотор бол бид нар нэг 70-аас 75,000 орчим одоо давхарцсан тоогоор хүмүүстэй хамтарч ажилласан байна. Тэгэхээр зэрэг энэ хүмүүсийн одоо сэтгэлийн дэм болон халуун сэтгэл хандив болгоныг бол бид нар зөвхөн менеж хийж байгаа хүмүүсээ. Тэгэхээр гол гавьяаг нь үүрэх ёстой хүмүүс бол ичдтэй ах эгч та нар юм шүү. Тэгээд одоо хамтдаа мөр зэрэгцэн зүтгэж байгаадаа баярлж байна. Та бол зөвхөн хандивлагч биш юм шүү. Та энэ том үйл хэргийн маш том эд эсний юм шүү. Тэгээд урагшлах өдөр болгон, өглөөний нар болгон, уулзсан хүн болгон та бүхэнд сайхан бүхнийг дандаа өгч байгаасаа та бүхэн маань бас тэрийг буцаад эерэг сайхан бүхний энэ нийгэмд түгээж байгаа энэ үйл хэрэг чинь улам том болох болтугай, улам олуулаа болох болтугай. Ингээд аз жаргалыг сайн сайхан бүхнийг ич хэдийн орны хүүхэд багчуудынхаа өмнөөс хүргэж байна. Баяртай. За би ингээд та нарт өөрийгөө бие ингээд хамгаалж сураасаа
захын холд энэ төв рүү орж чаддгүй энэ хүүхдүүдэд ингээ боломж олгоё. Сургууль зохион байгуулъя гэдээ би ингээ санаачлаад ирсэн байгаа. Сая тэгээ ерөөд нь яриад танилцуулчлаа. Одоо өнөөдөр бүгдээрээ 1 цагаас цаг 20 минутын бэлтгэл орноо. Заяа. Эхний ээлжинд 5-аас 10 минут гүүн бие алаана. Ерөхий одоо бие халаах, үе мөчөө халаах. Хамгийн нэгдүгээр бэртэж гимтэж болохгүй шүү дээ. Гүүгээд ядарсан уу? Гоё эснэ. Таран 5 секунд үлдсэн байх шүү. Сайн яваад гараа. Эндээс авлаа. Гарыг эргүүлээ. Тэгээд энэ хөлд энэ байж штэ. Эндээс энэ. Тэгэхээр энэ үн ингээ унаа үсттэй. Тэгтэн түлхээд тэгээ зүхтаа заяа. Тийм ихний дараа зүхтахгүй бол чам барьж аваад дахиад цохиул яах юм. Ойлгосноо. За яасан байх нь? Араас чи ирсэн тохиолдолд давтъя. Зогсоор ороод мөрдөрлөө. Энд байрлал. Би явж чадхаа байж. Сайн байцгаана уу? Яг одоо эд шидийн орон нэг төв дээрээс та бүхэндээ мэдчилж байна. Мишель байна. За 2017 оны 12 сарын 1 гэхээр өнөөдөр ч одоо 11 сар гарцсан явж байгаа. 3 жилийн өмнө яг энэ төв үйл ажиллагаагаа эхлүүлж ирсэн. Тэгээ 3 жил гарны өмнө яг барилгынхаа нээлтийг хийгээд 3 сар бид нар бэлтгэл ажил явсны дараа үйл ажиллагаа эхэлж ирсэн. Тэгээд одоо энд яг бидний ард харагдж байгаа энэ нь бол хамгаалах байр, эд шидийн орон нэг төв дээр байдаг хамгаалах байр. Мөн хөгжлийн төв хоёр маань үйл ажиллагаа яг одоо ингээд намайг энд юм ярьж явах тэнцгсэн хүүхдүүд байгаа. Тэгээ ингээд тасралтгүй амжилттай явж байна. Одоогийн байдлаар эд шидийн орны хамгаалах байранд бол 25 хүүхэд хамгаалагдж байгаа хүчрхийлд өртсөн хүүхдүүд. За тэгээд
ичдийн орон 2 төвөөс юугаараа ялгаатай вэ гэхээр ичдийн орон 2 төв дээр бол хамгаалах байр бид нар тооцоолж бариагүй. Тэгээ ичдийн орон 1 дээр бол одоо хүчрхийлд өртөж байгаа хүүхдүүдийг хамгаалтанд аваад 108 одоо цагдаагийн газар нийгмийн ажилтнуудтайгаа бид нар маш сайн уялдаа холбоотой ажиллаж байна. Цэцэрлэгийн ангид маань бол одоо 50 гаруй хүүхэд яг одоо өдрийн цагаар өглөө ирээд орой буцаад ээж аав нь авж байгаа ийм байдалтай бол ажиллаад явж байна. Одоогоос 2 жилийн өмнө Лантон төхөө төрөмсөй байгууллагын удирдах зөвлөлийн баг Америк нэгдсэн улсаар тойроод одоо яг ижидтэй ах эгч нар та бүхэнтэйгээ уулзаад явж исэн. Тэгээ ижидийн орон нэг төслийг тэр үед яг ашиглалтанд оруулаад 2 сар гаруй болоод явж исэн. Тэгээд тухайн үед бол яг үнэндээ одоо ч гэсэн тухайн үед 2018 оноос хойш өнөөдрийг хүртэл яг улсаас биднэрт тодорхой тогтвортой дэмжлэг болон санхүүжилт одоо хүртэл орж ирээгүй явж байгаа. Энэ одоо яригцаар л байгаа л да. Одоо цэцэрлэгийн хувьсгах зардал гэдэг байгаа хамгаалах байрны нөгөө хүүхдүүдийн маань яг шаардлагатай тогтмол зардал гэж байгаа. Энэ хүү зардлуудыг улсаас болон халамжийн байгууллагуудаас авах талаар бид нар бол бичгүүрэнтэй цуглуулад хөөцөлж байгаа. Гэхдээ яг үнэндээ өнөөдрийг хүртэл энэ 2 төв, нэг ичдийн орон 1 болон ичдийн орон 2 төв тасралтгүй тогтвортой үйл ажиллагаагаа явуулахад ичдийн ах эгч нар та бүхний тусалцаа бүр яг цаг минут тутамдаа хэрэгцээтэй. Энэ нь бол хамгийн чухал шаардлагатай дэм байдаг. Тэгэхээр та бүхэндээ маш их баярлалаа. Үргэлж Лантон төхөө төрөмс байгууллагт итгэж тэгээд энэ байгууллагын ажилтан болгоны үйл ажиллагаа одоо тогтвортой явах энэ шаардлагатай санхүүжилтэнд дэмжлэг үзүүлж явдагт маш их баярлалаа. Энэ олон хүүхдүүдийн хамгаалагдж байгаа хүүхдүүд болон боловсрол хөгжлийн төвд явж байгаа, цэцэрлэгт явж байгаа хүүхдүүдийнхээ өмнөөс та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ цаашдаа ч гэсэн таны энэ сайхан сэтгэлийг бид нэр зохих ёстой одоо хүрэх ёстой хүүхдүүдэд тэр зохих ёстой газарт нь бид нар хүрэхийн төлөө хичээнгүйлэн ажиллах болно. Тэгээд ичдтэй ах эгч нараа үргэлж дэмжиж байдагт маш их баярлалаа. Та бүхний өөрсдийн хувийн амьдрал болон хийж байгаа ажил хөдөлмөр бүх зүйлд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Тэгээ бүгдээрээ хамтдаа Монголын нийгэмдэр нэгч гисэн лаа асааж хамтдаа гэрэл гэгээг цаашаа түгээж явнаа. Тасралтгүй энэ үйл ажиллагаа маань үргэлжлэн гэдэгт итгэж байна. Чи ямар өмнөх ангитаа буцаад олмор. Цаалаа шилжмээр байсан чи шилжүүлээ. Одоо явж байгаа Тэр гэртэйгээ ойрхон гэж шилжчихсэн юм. яах шилжүүл яаж байгаа гэж шилжүүлээ. Үйл явахд чичүүлтэй. Витрхи олж. За намайг Адцаа гэдэг. Одоо 22 настай. Одоогүй 23 өрнө. Одоогоор Лантон төхөө төрөмс байгууллагын хэрэгжүүлдэг төсөл ичдийн орон гэдэг төсөл дээр ичдийн орон 1 төв дээр нь төр хамгаалах байрны зохицуулагчаар ажилладаг. Давхрын чинээ сэтгэл зүйч хийдэг. Бид нар нөгөөд нэг ичдийн орон гэдэг төсөл анх санаачлага нь гарч байхад хаана байвал зүгээр юм бэ гэдэг айгүйх ярилцчихсан. Тэгээд манайх тэр үед болохоор нөгөө 25 дугаар эмээ санд Лантуугийн байшин гэж нэг байшин ажиллаулдаг гэсэн. Нөгөөх маань гэхдээ 24 цагаар хүүхэд байрлуулдаггүй. Зөвхөн одоо нөгөө холбон зурчлага үйлчлэгээ үзүүлдэг нэг нийгмийн ажилтнтай тэр маань үйлчлэгийг үзүүлдэг тийм газар байсан. Тэгээд за ямар ч үсэн хотын төвд энэ шигээ ингэж ажиллаж болохгүй юм байна. Хотын зах руу бид нар яг голт нь очих хэрэгтэй юм байна. Тэгээд одоо тэр голомтон дунд нь очиж байгаад бид нар нөлөөлөд өөрчлөлтийг нь хийх хэрэгтэй юм байна гэд. Тэгээ ерөнхийдөө захын гэр хорооллуудаар газар судалж эхэлж ирсэн. Тэгээд одоо бид нарын энэ нөгөө ичдийн орон нэг маань байгаа дүүрэг маань болохоор нийслэлийн 2-т ордог том дүүрэг. Тэгээд одоо нөгөө архитектураараа, ядуурлаараа тэгээд одоо гэмт хэргийн гаралтаараа, гэр бүлийн өвчрхийллээрээ гэдэг ер нь бол толгой цогтөг дүүрэг. Одоо Баян зүрх дүүрэг, ардаас нь сонгины хайрхан дүүрэг томдоо ордог. Тэгээд за ямар ч байсан сонгины хайрхан дүүрэгт байрий. Тэгээд энэ хаваараа газраа хаяа гэд. Тэгээ манай нөгөө Лантон төхөө маань сайн дурын гишүүнчлийн бүрдэлтэй. Тэгээ манай сайн дурынхан бүгдээрээ
ойролцоох 5 хорооны бүх айлаар явж айл болгоны хаалгын тогшоо судалгаа хийжсэн тэр үедээ. Тэгээ сүүлд нь судалгааны нэгтгэл дээр нь бид нар өөрсдөө сууж хахад ер нь бол амар хүнд юмнууд зөндөө харагдчихсэн. Манайд өөрсдөө янз бүрийн аюултай нөхцөл байдалд орсон юмнууд зөндөө байсан. Янз бүрийн кейсүүдтэй амар их одоо таарлагдсан нөгөө сайн дурын гишүүд учраас яг тийм мэрэгчлэлтний зүгээс олоо ойлголт байхгүй айгүйх айсан ч юм уу тиймэрхүү зүйлүүд айгүйх байсан. Тэгээд бид нар одоо нөгөө сонгины харихныхаа 10 дугаар орон за яг энд байх хэрэгтэй байна гэдэг анх газраа худалдаж аваад хэлж ийсэн. Манайх ч одоо нөгөө нэг хамгаалах төв, хөгжлийн төв гэх хоёр хэсэгтэй. Тэгмүүд хөгжлийн төв маань болохоор гол зорилго нь ерөөсөө хүүхдээр нь дамжуулаад арга гэрт нь нөлөөлье. Тэр хүүхэд ажлын 8 цагаар манад энд ингээд айгу гоё байгаа ч гэсэн үлцэн 16 цагаа 3-2 цагаа гэртээ өнгөрүүлээд байна шүү дээ. Тэгэхээр тэр орчин бас өөрчлөгдөх ёстой. Эцэг эхчүүдийн хандлага өөрчлөгдөх ёстой. Гэртээ байгаа байдал нь өөрчлөгдөх ёстой гэдэг. Ерөнхийдөө тэгж тийм зорилгоор цэцэрлэг маань хөгжлийн төв маань ажилладаг. Хамгаалах байрны маань хувьд бол яг нөө хүчирхийлэлд өртсөн болцшгүй эрсдэлт байгаа болон өртсөн хүүхдүүдийг авчир түр хамгаалах байрандаа байрлуулдаг. Тэгээ хамгаалах байрны маань хүүхдүүд бол нөгөө яг 24 цагаар эндээ байгаа учраас бид нар анх ирэхэд нь ороо яаж хураах, шүдээ яаж угаахаас нь ахвал бүгднгийн зааж өгвөл айгүй мундаг болоо явдаг. Хүүхэд нөгөө өөрчлөлт авахтай амар сайн. Тэгээд буцаагаад яг түр хамгаалах байрны маань үр дүн бас бид нар манай энэ хүүхдүүд маань аав ээж болвол бид нар яг хийж байгаа ажлын маань жинхэнэ бодит үр дүн гарах байхаа гэж боддог. Хамгийн наад зах нь л гэхэд одоо энэ түр хамгаалах байранд ирж байгаа хүүхдүүд дундаа кейс нь арай хөнгөн юм да гэж авч үзэж байгаа хүүхдүүд нь ээж аав нь имээ нөгөө нь бүгд архины хамааралтай. Гэрт нь ороход бүгд тойроо сууцаа архиа ууж идэг, хүүхд нь хоолгүй ундгүй, тэгээ хаан чамаагүй хаягдж идэг. Гэрт нь 9 жорын архи уудсан хүмүүс цуглж идэг. Тэгээ бага насны хүүхдүүд тэнд янз янзын маш олон амь насанд нь эрүүл мэндэд нь хохиролтой эрсдлүүд байнгын дагуулж идэг тийм кейсүүд байна. Хүндэн гэвэл эрэгтэй хүүхэд ч бас бэлгийн хүчирхийлэлд өртдөг. Тэгээ нөгөө ямар ч кейс байсан, ямар ч хүүхэд ирсэн амар сайн өөрчлөлт аваад айгүй сайн өөрчлөлтөд явдаг болохоор ажилдаа амар хайртай. Бацано би франчайз тоглоомны зохиолч, ерөнхий аниматор анхны нэр байна. Манай франчайз тоглоом маань хүүхдийн сэтгэл зүй ямар эмзэг болов хүчирхийлэлтэй хэцүү зүйлсүүдийг харсны дараа тэрхүү сэтгэл зүй ямар амархан гэмтэж бэртдэг талаар үзүүлдэг байгаа. Энэхүү үзэл бодолтой маань нэгдэж хамтран ажилласан Лантуу тохиол төрийн бус байгууллага, Лантуу тохиол төрийн бус байгууллагын Америк дахь салбарын бие залуучуудаа хамт олонныхоо өмнөөс баярснаа илэрхийлж байна.
Маргаашийн гэрлийг хамтдаа асаая. Ид шидийн орон Хаан банк. Сайн бацгаана уу. Австрали улсаас Лантун төхөн сайн дурын багаар төлөвлөж Хиско буюу хос наран мэдчилж байна. Манай баг бол Лантун төхөө бүлгийн одоо хамгийн залуухан баг байгаа. Бид нар Надлангоос ерөнхийдөө холбоо тогтоож нэг жижиг баг бүрдүүлээд энэ жилээс ерөнхийдөө тууштай үйл ажиллагаа явуулж эхлэв байгаа. Яг одоогийн байдлаар үндсэн 5 гишүүнтэй. Тэгээд 3 Сиднейд, нэг нь Perth, апиур Melbourne хотод үйл ажиллагаа явуулж эхэлж байна. Эхний үйл ажиллагаагаа бид нар нийтдээ 46 хайрцаг одоо эд зүйлс одоо тусламжийн бараа 76 одоо эд шидтэй ахагч нараас ирж цугларч одоо эд шидтэй орон 2 явуулсан байгаа. Бид нар бол эд шидтэй орны одоо хүүхдийн сэтгэл зүйн тэнхимтэй илүү тулж ажиллаж дэмжиж байхаар ерөнхийдөө ярилцсан байгаа. Тэгээд явандаа бол үйл ажиллагаа одоо тэнд илүү их төвлөрүүлж хийх болно. Яг хэрэгтэй зүйлийг нь бас эндээс явуулж байхаар шийдэж ажиллаж байгаа. Сидней хотод ерөнхийдөө манай монголчууд илүү их цугларсан байдаг. Тэгээд Сидней хотод бол яг саяын үйл ажиллагаанд орол зөндөө хүмүүс ер нь одоо тусалж дэмжлэг үзүүлж их нааштай хүлээж авсан. Тэгээд бид нар ч гэсэн их урам зориг өгсөн. Тийм учраас эх жилдээ үйл ажиллагаа өшөө илүү идэвхтэйгээр хийх болно гэж хамлая. Яг мэдээж биднээс гадна бас ачаа тээвэрлэлтэн дээр тус болсон зэдвэр байна. Тэр нь одоо бүх баруунуудаа цуглуулж байгаа айгүй олон ер нь логистикийн тал дээр тусалсан бүгдэнд баярлалаа гэж хэлье. Тэгээд манай яг үндсэн гишүүн болох Оюнтя Марла Баска тэгээд сайн зүйл нартай бас их баярлалаа гэж хэлмээр байна. Үйл ажиллагаа бол цаашдаа идэвхтэй явуулна гэж бодож байна. Сайн байцгаана уу? Намайг цогцлахны яс жаргал гэдэг. Би Лантун төхөө байгууллагын Америкийн нэгдсэн улс дахь гишүүн юм аа. За та бүгдэд 3 сонирхолтой мэдээ дуулгах гэсэн юм. Нэгдүгээр Лантун төхөө 2 жилийн турш бүх бичиг баримт санхүүгийн тайлангаа шалгуулсны эцэст энэ жил 2020 онд нэгдсэн үндэсний байгууллагын эдийн засаг нийгмийн зөвлөлдөх хэрэгтэй төрийн бус байгууллага болсонд та бүгдэд бахархалтайгаар мэдэгдэе. За тэгээд эдийн засаг нийгмийн зөвлөл нь ерөнхий ассамблегаар сонгогдсон нэгдсэн үндэсний байгууллагын 54 гишүүнээс бүрэлддэг юм аа. Тэгээд эдийн засаг нийгмийн зөвлөл нь эрх хэмжээний хүрээний тодорхой асуудлыг сонирхож байгаа төрийн бус байгууллагуудтай уг асуудлаар зөвлөлдөх талаар зохих арга хэмжээ авах хэрэгтэй. Лантун төхөө төрийн бус байгууллага нь энэ зөвлөлийн зөвлөх эрхтэй төрийн бус байгууллага болсноор өөрсдийн ажилтдаг хүний 8-ны эсрэг эсвэл хүүхдийн эрхийг хамгаалах салбарт туршлагаасаа мэрэгжлийн дүн шинжилгээ хийх, мөн эрс цэрэмжлүүлэгчийн үүргийг гүйцэтгэх, олон улсын гэрээ хэлэлцээрийг хэрэгжүүлэхэд туслах, мөн холбогдох асуудлын талаар олон нийтийн мэдлэгийг дээшлүүлэхэд туслах, мөн нэгдсэн үндэсний байгууллагын зорилтыг хэрэгжүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэх юм аа. Мөн Лантун төхөөний зөвлөлдөх хэрэгтэй болсноороо олон улсын хурал арга хэмжээнд оролцох, эдгээр арга хэмжээнд бичгээр болон амаар мэдэгдэл хийх, өөрсдийн арга хэмжээг зохион байгуулах, Нью-Йорк болон Женевийн нэгдсэн үндэсний байгууллагын төв офисын байранд нэвтрэх, мөн бусад олон улсын зорилго нэгт байгууллагуудаа танилцсан, лоббидох, хамтран ажиллах боломжтой болж байгаа. Мөн нүүбийн хүний эрхийн зөвлөлийн ихэнх хурлуудад оролцож мэдэгдэл хийх
боломжтой болоод байгаамаа. Тэгэхээр өстой сайхан мэдээ байгаа зү. Лантон дохио шууд нүүбийн хуралд оролцож болно. Бид нэр өөрсдийн гэсэн ийм пропоз гүнэмлэхтэй болно гэсэн үг. Төв офис руу н орох. Тэгээд мэдээлэл хийж болно. Бусад байгууллагуудаас суралцаж өөрсдийнхөө туршлагаас ч гэсэн хуваалцах боломжтой болж байгаамаа. За хоёр дахь сайхан мэдээ гэх юм бол хүний намааны асуудалтай холбоотой байгаа даа. Дэлхийд даяар 40 гаруй сая хүн хохирогч болоод 150 мянган тэрбум долларын ашигтай ажилдаг энэ жигшүүрт хүний намааны ажлыг таслан зогсоохын тулд олон салбарын байгууллагууд хүчээ нэгтгэх заашгүй шаардлагатай байгаа юм аа. Тийм ч учраас Лантун дохио төрийн бус байгууллага олон улсын хүний намааны эсрэг тэмцдэг мэдээллийн сантай хэмэл оюун ухааны талбарын гишүүн болсон байгаа. Сайхан. Тэгээд та бүгдийн мэддэг дэлхийн хамгийн том мэдээлэл технологийн компаниудын нэг болох IBM нь Англид байдаг Stop the Traffic гээд олон жилийн туршлагатай хүний намааны эсрэг тэмцдэг төрийн бус байгууллагатай хамтраад энэ нэгдсэн мэдээллийн санг болон энэ хамтын ажлын талбарыг нээсэн юм аа, зохион бүтээсэн юм. Тиймээс ч Western Union, Barclays гэх мэт санхүүгийн байгууллагууд, олон улсын алга болсон хүүхдүүдийн төв, Allies Against Slavery гэх мэт том төрийн бус байгууллагууд, мөн Интерпол, удаа удахгүй бас Европол нэгтгэж байгаа. Ийм олон байгууллагууд энэ талбарын хэрэглэгчдээр илсэн ороод байгаа юм аа. Тэгээ Монголын зүгээс Лантун дохио одоогийн байдлаар орсон байгаа. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бид энэ ноцтой хэрэгтэй зөвхөн хэдүүлэхнээ улсынхаа хэмжээнд биш, олон улсын хэмжээнд мэргэжлийн байгууллагатай мэдээлэл солилцсон, туршлага судлан хамгийн сүүлийн технологиг ашиглан тэмцэх боломжтой байгаа юм. Тэгээ бид бас Монголд хүний намааны эсрэг үйл ажиллагаа явуулдаг бусад байгууллагууд, хууль цагдаагийн байгууллагуудыг энэ сүлжээнд нэгдээрэй гэж уриалж байна. My boss shouting me. He kicked me. I get $1,250. I pay my boss $1,450. I pay my boss because he give the work permit. If I never pay money, he cancel my permit. Then I can go back my country. Америкийн Лантун дохио салбарын бас нэг хамтын ажиллагааны нэг бол тээврийн хэрэгслийн ялангуяа ачааны машины жолоочдод хүний наймааг таслан зогсоох, урьдчилан сэргийлэх, хууль сахиулах байгууллагатай хамтран ажиллах, мэдлэг олгодог Truckers Against Trafficking гэдэг байгууллагатай хамтарсан явдал юм аа. Нэг гол шалтгаан нь Америкийн нэгдсэн улсад 800 гаруй truck болон тээврийн салбарт ажилладаг монголчууд байдаг лээ. Лантун дохио Truckers Against Trafficking сургалтын материалыг монгол хэл рүү орчуулснаар манай монгол жолооч нар бас хүний намааны талаар илүү сайн мэдлэгтэй болж өөрсдийн гэсэн сертификаттай болон энэ хэргийг хаа явсан газараа таслан зогсоож олон хүмүүсийн амийг аврах боломжтой юм аа бас. Тийм учраас 2020 он болон 2021 онд Америкийн нэгдсэн улсад байгаа монгол жолооч нарыг энэ сургалтанд өргөнөөр хамаарагдаарай гэж уриалмаар байна. Тэгээд бид сурсан зүйлээ хамтдаа Монголдоо ч гэсэн хэрэгжүүлье. Мөн бас нэгэн сайхан мэдээ та бүгдэд дуулгахад өнгөрсөн онд Facebook компани Лантун дохио бол ичидийн орны тухай видео хийн цацхад 2 сая гаруй удаа хүмүүс үзснийг санаж байгаа бах. Харин энэ жил Facebook компани Community Voices гэдэг хуудсан дээр онцсон олон нийтийн зургийг түүхтэй хамт хэвлэг ном болгож гаргасан байгаа. Тэгээ зөвхөн 40 бүлэг хүмүүсийг онцлсон дотор ичидийн орны хийж буй ажил сайн дурынхны зургуудыг гаргасанд бид маш их баяртай байгаамаа. За одоо энд нөгөө манай ном маань энд байна. CV гэдэг Community Voices гэдэг. Тэгээд та бүгд энэ номыг сонирхъя гэж
бодож байгаа бол Лантун дохион Америкийн нэгдсэн улсын салбараас асууж болно. Тэгээд бас нэг хувийг Монгол руу явуулсан байгаа. Тэгээ удахгүй бас энийг өөрсдөө гар дээрээ хүлээн авч болно. Монгол Америкт байсан ч гэсэн аль аль энэ номыг уншаарай. Маш гоё яагаад тий. Тэгээд манай сайн дурынхан бүгдээрээ байж байна. За тэгээд ичидийн орныг босголцсон тий одоо ч гэсэн үйл ажиллагаа дэмжиж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Mongolia, that's where I grew up. That's where my parents live. So definitely home. As a young high school kid, I didn't care that much about the culture and history. Then once you get out of the country, it's important to know where you came from, and you have to get back to your community. Last year, I heard about the Magic Mongolia project on Facebook, and as soon as I heard about that, I want to be part of it. Lantun Dahyo is a Mongolia-based nonprofit that fights human trafficking, child abuse, and domestic violence in Mongolia and all across the world. We don't want children to end up on the streets. That's why we decided to build a children's center in the neighborhood where there was highest crime rate and poverty. And we wanted to provide a safe environment, a magical environment for those children. Hello, this is Asa from Mongolia Live. How is everyone? We are building a children's center here. Here is what we're working on. They become eligible for the fundraising on Facebook, and my birthday was coming up. How about I do a birthday fundraising for them? It was like 10 minutes into the opening the campaign, there people have started donating. He started the first Facebook birthday fundraiser, and since then, 38 more people, they used the birthday fundraiser function and raised altogether as of now over $33,000 US. The grand opening, yeah, it was beautiful. I was so excited, and I know, dropped some tears, probably. Knowing that I made a small contribution to that, it's really made me happy. Сайн байна уу? Намайг Уянга гэдэг Америкийн нэгдсэн улс дахь Лантун дохион Виржиниа мужид бүртгэлтэй 501C3 буюу татварын хөнгөлөлт авах эрхтэй ашигын бус байгууллага гэдгийг та бүгд мэдэж байгаа. Манай байгууллагын гишүүд бүгд сайн дурын гишүүд бөгөөд цалин авдаггүй. Өөрийн ажил амьдралын хажуугаар хүчирхийллийг таслан зогсоохын төлөө сэтгэлээрээ нэгдэж ажиллаж буй залуус. Хэдүүгээр 100% сайн дурын ажилчид ч гэсэн бид албан ёсны байгууллагын хувьд энэ онд 2019 оны аудитын дүгнэлт болон татварын албад жилийн тайлангаа амжилттайгаар гүйцэтгсэн болохыг баяртайгаар мэдэгдэж байна. Хэрэв та сонирхож байгаа бол санхүүгийн бүх тайлангуудыг guidestar.org болон манай цахим хуудаснаас харж болно. 2019 болон 2020 оны томоохон ажлуудын нэг бол ичидийн орон 2 төвийн барилга дуусаж ашиглалтанд орсон явдал юм. Америк болон бусад орнуудад оршин сууж буй иргэдийн тусламжтайгаар цуглуулсан 61700 Америк долларыг ичидийн орон 2 төвийн барилгад та бүхнийхээ өмнөөс бид хүлээлгэн өгсөн. Мөн ичидтэй ах эгч хөтөлбөр үргэлжлэн явагцаар байгаа бөгөөд Америкийн нэгдсэн улс дахь Монгол бизнесүүд энэ хөтөлбөрөд нэгдсэн нь ичидийн орон 1-ийн үйл ажиллагаа зогсолтгүй үргэлжлэн явахад маш их том дэм болсон. 2020 онд дэлхийд даяар нүүрлсэн цар тахлын хүнд хэцүү үеэр гэр бүлийн хүчирхийл улам ихссэн. Энэ хүнд хэцүү үед өөрийн хөдөлмөр хөлс шингэсэн сар болгон хандив өгдөг ичидтэй ах эгч нартаа талархаад баршгүй. Одоогийн байдлаар 204 ичидтэй ах эгч болон 8 бизнесүүд сар тутам хандив өгдөг бөгөөд
Энэ тоон 2019 оныхтай харьцуулахад буусан боловч бид энэ хүнд хэцүү цар тахлын үеийг хамтдаа даван туулж та нартайгаа үргэлж хамт шүү гэдгийг бас илэрхийлье. Ид шидэ ах эгч болон ид шидэ бизнесүүдийн маань хандив яг хаашаар зарцуулагдсан талаар тайлбарлах нь зөв байхаа. Ид шидэ орон нэгийн 2019 оны нийт бодит зардал нь 316 сая 28197 төгрөг буюу 119,255 Америк доллар болсон. Үүнд хүүхэд хөгжлийн хамгааллын зардалд 8%, хүүхэд хамгааллын хөтөлбөрийн зардалд 9%, ашиглалтын зардалд 9%, ид шидийн орны хүүхэд хамгааллын төв болон хүүхэд хөгжлийн төвд 49% нь, үйл ажиллагааны зардалд 24% нь зарцуулагдсан болно. За хүн бай хөдөлгөөн эхлээд 40 хоног юм. Тэгээ хоногийг яаж тоолж байгаа гэхээр одоогоос 40 хоногийн өмнө бол яг энэ Баянзүрх дүүргийн 23 дугаар хороонд 9 настай одоо бяцхан охиныг хойд аав нь одоо зэрлэгээр задаж амь насны хүнөөс өдрөөс эхлээд бид нар бол энэ хүүхдийн асуудлыг нэг өдөр ч гэсэн орхихгүйгээр өдөр болгон энэ асуудал дээр тууштай тэмцэл хийж үр дүн гаргана гэсэн зорилго одоо явж байгаа. Тэгээд 40 дэх хоног дээр бол бид нар одоо тууштай ингээд явж байна гэсэн үг. Яагаад энэ хоног хугацааг ингэж тоолж ийн гэхээр өмнө бол бид нар ийм хүчирхийллийн эсрэг тэмцэл гэхээр л нэг аимшигтай хэрэг гараад тэрний араас 2-3 хоног одоо сошиал дээр ч юм уу шуугаад сенсацлаад өнгөрдөг байсан бол энэ удаа бол бид нар бүх асуудалд маш бодитойгоор хандаж том өөрчлөлт гаргахыг бол зорж байгаа. Тэгээ яг ямар ч хүн байж болно. Тэр хүүхдийг хайрлахад бол хүнд өндөр боловсрал хэрэггүй. Заавал нийгмийн ажилтан ч юм уу хуульч цагдаа байж хүүхдийг хайрладаг биш. Ерөөсөө эхлээд бидний ер нь өнөөдөр хүн байж чадж байгаа юм уу? Эсвэл аратан болцсон юм уу? Энийг бол бид нэр ирээд харах хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр энэ хүн бай гэдэг энэ тэмцэл бол яг бидний өөрсдийн ухамсартайгаа хийж байгаа маш том тэмцэл байгаа. Энэ бол одоо төр засгийг ч гэдэг юм уу хууль цаазыг ингэх ёстойхоос илүү чи энэ хүчирхийллийн эсрэг ер нь яг бодиттой юу хийж чадах вэ? Чи яаж оролцож чадах вэ? Чиний оролцоо юу вэ гэдэг бол хамгийн чухал энэ хөдөлгөөнд. Тэгээ яг мэдээж ихснээсээ хойш бол нэлээд сайн үр дүнд хүрж байна. Бараг 10 гаруй аймагт бол хүн бай хөдөлгөөн өрнөд эхэлсэн байгаа. За бид нар бол олон төрлөөр явуулж байгаа. Төр засгийн нийгмийн хамгааллын яам, одоо хүүхд гэр бүл хөгжлийн газар, цагдаагийн байгууллага, шудраг өрсөлдөөний газар гэдэг төрийн олон бодлогын аппараттай бол хамтраад нэлээд олон чухал ажлуудыг эхлүүлсэн байгаа. Тэрнээс гадна бол одоо хувийн хвшлүүдийг бол энд нэлээд оруулж ирсэн. Хувь хүмүүсийг бас нэлээд оруулж ирсэн. Уран бүтээлчдийг оруулж ирсэн. Хүн болгон өөрсдийнхөө чаддаг хэлээрээ хүүхдийн хүчирхийллийн эсрэг бол хашгирж байгаа. Энэ том хөдөлгөөн бол хүн бай юм байна. Тийм учраас өнөөдөр эхлээд бид нар бол ямар ч юм дээр бид нар яг энэ хүүхдийг хамгаалдаг хүн байж чадж гинөө гэдэг асуултыг бас бид нар өөрсдөөсөө асуух хэрэгтэй. Бараг 10 орчим ийм Улаанбаатар хотын байгаа юм хананууд дээр бол бид нар хүн бай гэдэг нөлөөллийн нэлээд том зураг. Хамгийн том нь бол одоо 500 м квадрат газар бас тийм ханан дээр зурсан. Хүн болгон тэрний хажуугаар харахтаа бас энийг харж тэгээд дээр нь бас хүүхдийн төлөө 108 гэдэг утсыг бас харж ингэж бол одоо илүү хариуцлагатай иргэн байхыг бол бүгдээр бол хичээж байгаа. Тэгээ яг зөвөр өнөөдөр бид нэр эргээд харахад тэр 5 настай бяцхан хүүг заазуурдулсан 7 жилийн өмнөх түүхээс хойшоогоо ярих юм бол 2 настай бяцхан охиныг одоо аав нь хазаж тамлсан, 4 настай охин одоо тэр үед амиа алдахад 15,000 хүн талбай дээр жигсаад бас тэр хүүхдээ амийг нэгчээсэн бол өнөөдөр өдөр болгон баг бид нар ийм ямыг сонсож сүултээ муу мэдээнд дүүжирч хүчирхийлэл харгислалд дүүжрэх шинжэндээ бол орцгож байна. Тийм учраас
Үнэхээр нийгэмдэр байгаа энэ бодит аюулыг бид нар хамтдаа зогсооход хүн болгоны оролцоо шаардлагатай. Яагаад гэвэл та хэрвээ өнөөдөр дүүтэй бол хэрвээ өнөөдөр бага насны та хүүхэдтэй бол 20 жилийн дараа тэр хүүхэд чинь энэ нийгэмдэр амьдрах нь үнэн бол та өнөөдөр өөрийнхөө хүүхдийг бодоод ч хамаагүй хүүхдийн хүчирхийллийн эсрэг заавал оролцохоос аргагүй ийм цаг үе бол ирж байна. Яагаад гэхээр эргээд таны хүүхэдтэй өнөөдөр энд хүн нөхцөлд байгаа хүмүүжлгүй болж байгаа одоо энэ садар самунд уруу татагдж байгаа энэ хайрыг авч чадахгүй байгаа хүүхдүүд таны хүүхдтэй нэг ангид суралцсан таны хүүхдтэй хамт тоглоно таны хүүхдтэй магадгүй ирээдүйд гэр бүл болохыг ч үгүйсэхгүй. Тэгэхээр нийгмийн аюул гэдэг бол хэн нэг эндээс холдож чадахгүй бүх хүнд бол хамаатай юм зүйл байдаг. Тийм учраас үүний эсрэг тэмцэлд хүн болго оролцох ёстой гэж бодож байгаа. Тэгээ хүн бай хөдөлгөөн цаашдаа бол улам дөрвтэй том ажлуудыг бол хийн. Бид нар бол хүчирхийллийг гарсныхан дараа биш гарахаас нь өмнө бол зогсоодог тийм хүмүүс болохыг бол зорж байгаа. Тийм учраас хүн болгон өөрсдийнхөө чаддаг хэлээрээ бас энэ хүн бай хөдөлгөөнийг дэмжиж яг энэ хүчирхийллээс урьдчилан сэргийлэх гарахаас өмнө бид нар яаж аварч болох вэ гэдэг дээр хүн болгон өөрсдийнхөө дуу хоолойг маш сайн өргөх ёстой тийм цаг үе бол ирж байна. Тэгээд энд бол аавуудыг илүү төлхөө оролцоосоо гэж бодож байгаа. Өнөөдөр бол аав хүн гэдэг бас тэр айл гэрийн ноён нуруу хамгийн их тэр хүүхдээ охиноо хайрлах ёстой ийм хүн байгаа. Тэгтэл өнөөдөр хойд аав, өөрийн төрсөн аав, нагацах дандаа ийм ирчүүд хүчирхийллийг бол үйлдэж үүн дээр бол одоо дийлэнхтэй бол аимшигтай хүчингэрийг бол одоо үлдэж байгаа тохиолдлууд ч гэсэн байна. Тэгэхээр энэ дээр бол дахиад бид нар ер нь хүн байж чадж гинөө. Энэ хорвоо дээр бас яах гэж ирсэн. Энэ бяцхан үрс энэ хүүхдүүдийг бид нар ямар аимшигтай нийгэмд амьдруулж байгаа. Энэ болгоныг бол өдөр болгоны мэдээллээс бид нар бол харж болно. Монгол улс бол нь бол дайн байлдаангүй их тайван бүсд оршиж байгаа. Их тайван байгаа улс. Тэгтэл дайн болж байгаа улсаас одоо дутхгүй хэмжээнд сард нэг өдөрт нэг жилд бол хүүхдүүд бол амиа алдж байна. Зүгээр л зам дээр явж байгаад хүүхдүүд бол одоо дайруулад амиа алдж байгаа. Энэ бол болгонд бол дандаа бас эцэг эхчүүдийн өөрсдийнх нь бас хариуцлагагүй байдал эдтэй холбоотой. Тийм учраас одоо хэдүүлээ дахиж шинээр олон аян зохиож өөрсдийгөө хуурч 2 хоног 3 хоногийн настай хүчирхийллийн эсрэг сенсац хөөсөн шүүгсэн тэмцэл хийж ингэж бол болохгүй. Цаашдаа бол бид нар илүү бодиттой, маш хүчтэй хүчирхийллийн эсрэг бол тэмцэх ёстой. Өнөөдөр Монголд онцгой байдлын онцгой дэглэмийн одоо хугацааг бол сунгаж байна. Миний бодлоор бол Монголд аль хэдийн олон жил ер нь юм онцгой байдал зарлах шаардлагатайгаар бид нар бол амьдарч байгаа. Энэ зөвхөн COVID-19 вирус биш. Бидний хүүхдүүдийн амиа алдж байгаа, эндж байгаа, хүчирхийлэлд өртөж байгаа тоог харах юм бол бид нар аль хэдийн бол хүүхдүүдэд аврах онцгой байдлыг бол Монгол улс зарлах шаардлагатай бол болцсон улс байгаа. Тэгэхээр энэ дээр бол хүн болгон дотоороо дор бүрнээ маш сайн бодоод зүгээр нэг юм яваад өнгөрдөг мэдээ биш. Зүгээр нэг юм скроллдоод өнгөрдөг Facebook-ийн пост биш. Яг жинхнээсээ 5 минут цаг гаргаад өөрөө доороо сууж байгаад бодоод үнэхээр энэ сүүлийн хэдэн жил ямар юу болоод өнгөрвөө? Энэ хүүхдийн хүчирхийлэл гэдэг юм чинь ямар хэмжээнд хүрчвэ? Энийг тэр болгонд нь мартаад явсан бид нар өөрсдөө ер нь хүн муу юм уу гэдэг тал дээр бид нар маш сайн өөрсдөө бодож үзэх хэрэгтэй. Тэгээ эндээс энэ аянд яаж оролцох хариу нь бол гарна. Яаж оролцох хэлбэрийн таавал та өөрөө тэндээс олох болно. Тэгээд хүн бай хөдөлгөөн бол зөвхөн Монгол улс биш дэлхийд даяар яваад эхэлсэн. Be Human гэдэг нэршлэр бол одоо олон улсад хүртэл одоо манай монголчууд энийг цааш нь түгээгээд ингэ явж байгаа. Тийм учраас цаашдаа бид нар бол аливаа асуудал гарсныхан дараа хүүхдүүдийн амь насыг алдсныхан дараа одоо шуугдаг биш тэрнээс өмнө хүүхдүүдэд хамгаалдаг тийм хүн байцгаая гэсэн уриалгыг бол явуулж байгаамаа. Сайн байцгаана уу? Би Лантон төхөө Америкийн нэгдсэн улс салбарын анхаа байна. Бидэнд дэлхийд даяараа аюулт цар тахал нүүрлсэн энэ цаг үед хүн бүр эрүүл мэндэд анхаарч дасгал сургууль хийх нь маш чухал хэрэгтэй гэдгийг надаар хэлүүлдэггүй мэдж байгаа. Тиймдээч бид хүчирхийллийн эсрэг хамтдаа буюу United Against Violence 5 км цахимгүйлтийн арга хэмжээг
10 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 31-ний хооронд амжилттай зохион байгуулсан юм а. Энэхүү арга хэмжээ нь Америкийн нэгдсэн улсын үндэсний гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх холбооноос жил бүрийн 10 дугаар сарыг гэр бүлийн хүчирхийллийн эсрэг тэмцэх сар болгосныг тохиолдуулан мөн хүчирхийллийг таслан зогсооход иргэний болон эцэг эхийн хяналт оролцоог нэмэгдүүлэх зорилготой хүн бай нөлөөллийн аяны хүрээнд бидний зүгээс зохион байгуулсан маш олон үйл ажиллагаануудын нэг нь энэ байсан юм а. Гүйлтэнд маань Америкийн нэгдсэн улс, Австрали, Бельги, Монгол, Итали, Их Британи, Ирланд гээд дэлхийн өнцөг булан бүрээс бидэнтэй зорилго нэгтэй хүмүүс нэгдсэн. Мөн тус гүйлтийн бас нэгэн зорилго нь гүйлтэнд оролцсон гүйгчдээс хандив цуглуулан эд шидийн орон 2 төвд байрлах хүчирхийлэлд өртөн хамгаалах байранд байрлаж буй хүүхдүүдэд мэрэгжлийн сэтгэл зүйн үйлчилгээ үзүүлэх анги танхим, сэтгэл зүйчийн зардал тодорхой хэмжээний хувь нэмэр болох зорилго байсан бөгөөд бид нийтдээ 3 сая төгрөгийн хандивыг босгож чадсан юм а. Гүйлтэнд оролцож бидэнтэй нэгдсэн болон хандив өгсөн бүхий л сайхан сэтгэлтэй хүмүүстэй бүгдээрэнд нь гүн талархснаа илэрхийлье. Харин одоо бидний хийсэн дараачийн үйл ажиллагааг гисэр танилцуулах болно. Баярлалаа анхаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Батэрдны гисэр гэдэг. Энэ завшааныг ашиглаад Лантун дохой подкастын талаар ярив. Сүүлийн жилүүдэд зөвхөн олон улсад гэлтгүү Монгол ч гэсэн подкастын соёл эрчимтэй дэлгэрсээр байгаа юм. Хүмүүс мэдээ мэдээлэл авахдаа чөлөөт цагаа өнгөрүүлэнгээ подкаст сонсдог болжээ. Та ч гэсэн Лантун дохойгийн талаар Лантун дохой төрийн бас байгууллага анх үүсгэн байгуулагдсан түүх, явуулж буй үйл ажиллагаа, хамтарч ажилладаг байгууллагууд, төслүүдийн талаар монгол ба англи хэл дээр мэдээлэл авахыг хүсвэл Лантун дохой подкастыг дуртай подкастын сувгаараа хүлээн авна уу. Бидний эрхэм зорилго бол хүчирхийлэл болон хүний намыг Монголд болон дэлхийд даяар зогсоох юм. Ихэнх хүмүүс бидний үйл ажиллагааг зөвхөн Монгол дахь хүүхдийн болон гэр бүлийн хүчирхийллийн эсрэг чиглэгддэг гэж ойлгодог. Гэвч би зөвхөн Монголдоо биш, дэлхийд даяар хүчирхийллийг зогсоох зорилготой ажилладаг. Тийм ч учраас 2020 онд Америкийн нэгдсэн улсын Лантун дохойн монголчууд олноор оршин суудаг Арлингтон Каунтигийн Peace төсөлд гишүүн болон элсэн орсон. Peace төсөл нь Арлингтон Каунтид хүчирхийллийг таслан зогсоох түншлэл юм. Peace төслийн хүчин чармаалт нь хохирогчдын аюулгүй байдлыг дээшлүүлэх, хүчирхийлэл үйлдэгчдэд үйлцэн үйлдэлт нь хариуцлага тооцох, Арлингтон мужийн иргэд болон бусад хүмүүсийн аюулгүй байдлыг сайжруулах зорилготой юм. Бид Peace төсөлд нэгдэн орсноор Арлингтон Каунтид оршин сууж буй Монгол болон бусад иргэдэд мэдээлэл, мэдлэг түгээх гүүр болон ажиллаж байгаа. Peace төслийн гишүүд хамтран Арлингтон Каунтигийн иргэдэд эмнэлгийн, хуулийн, сэтгцийн эрүүл мэндийн, орон сууц, хорогдох байр, санхүүгийн болон бусад тусламжийн хүртээмжийг хангахын төлөө ажиллаж байна. Hi, how's it going? My name is Bashka Zolku. I'm 26 years old. I live in Reston, Virginia. And I started being a part of Lantun Dakhoi or donating to it 4 years ago when my dad told me about it. It was right after I graduated college, and it was a time where I was finally making money and kind of making an adult life for myself. So what a better way to kind of contribute my finances than to help out kids that were just like me and living in Mongolia in less fortunate ways. And I live a very privileged life in America. I have so many resources that are given to me, which aren't given in Mongolia. And what Lantun Dakhoi is doing is so great, and it really makes me feel good that I'm kind of contributing to this. And what Lantun Dakhoi does is very organized and very, again, beneficial. They keep me updated as a Magic Brother on what my money's doing and how it's helping. And again, year by year, it gets better and better. And it just shows, like, if a lot of people can put their minds to one thing, we can
create something super special for kids that are, again, like I said, less fortunate. And I'm very glad to be a part of it, and I will hope to be a part of it for the rest of my life. And I just hope this organization grows and grows. And the word needs to get out that this is a good work. A lot of people, not even Mongolians, should be a part of this. Сайн байцгаана уу? Намайг Арсланбаатар Тохоо гэдэг. Би энэ Америкт ирээд 20 жил болж байгаа. Тэгээд одоо гэр эдний одоо гэрийн болон одоо албан газрын цахилгаан хөргөлт халаалтыг хийдэг тийм бизнес эрхэлдэг. Тэгээд Лантун Тохоогоо бол ер нь бол дэмждэг. Анх бол надад манай их дээр үе найз одоо цогоо танилцуулж исэн. Ийм юм хийдэг гэд ярьж исэн. Тэгээд тэр үедээ бол нэг ер нь ч нэг сайн хоошоогооч юу. Тэгээд нэг сүүлд нь судлаад үзсэн л дээ, яг онлайн ороод харсан. Ер нь бол бидний яг л тэр их байнга эмзэглэж явдаг тэр Монголд байдаг тэр баг хүүхдүүд энэ тэр хүчирхийлэлд их автагддаг тийм баг хүүхдүүд байгаа. Тийм учраас ер нь бол би тэгээд хандив үргий гэж юм шийдсэн. Тэгээ яг их мөнгө өгч чадахгүй ч гэсэн яг сар болгоно нэг бага хэмжээний мөнгөөр дэмждэг. Тэгээд бид чи яг нөгөө өөрсдөө тэнцэн очиод биеэрээ тусалж чадахгүй юм чинь тэгээд хол байгаа бид бол чадах чинь нэгээрээ тэгэл яг тэ бас мөнгө төгрөгөөр л туслая гэж боддог юм. Тэгээ бус бизнесүүдэд хэлэхэд бол ер нь бол сайн судлаад үзээрэй, хараарай. Ер нь бол бидний мэдтгэл ер нь их дээр үеэс л тэр яригддаг байсан тэр бага хүүхдүүд их хүчрхийлэлт автагддаг, их дээрлэхүүлдэг одоо ер нь их л хүндрэлтэй амьдралт байдаг. Ер нь бол тэгээд өөрийнхөө хүүхдтэй харьцуулахад ер нь бол тэгэл их л хэцүү амьдралтай байдгийн байлээ тэр хүүхдүүд. Тэгээд тийм учраас ер нь бол сайн дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. За та бүхэн Лантун Тохоотой олон төрлөөр нэгдэж болно. Хэрвээ та санхүүгийн тусламж буюу одоо хандив өгөх сонирхолтой болвол манай lantun.org руу ороод ичэдтэй ах их ч юм уу ичэдтэй бизнес болж болно. Ташрамж дуртахад та хэрвээ ичэдтэй ах их ч юм уу бизнес болох юм бол тэр ичэдтэй ах их бизнес гэсэн програмаар орж ирж байгаа бүх мөнгнүүд 100% ичэдийн орон нэг болоод хоёрын урсгал зардал руу зарцуулагддаг байгаа. Мөн та Facebook дээр хэрвээ төрсөн өдөрчин болж байгаа юм уу, найзаа чинь төрсөн өдөр болж байгаа бол бас birthday fundraising үүсгээд найзынхаа төрсөн өдөрлөө бас funding буюу одоо мөнгө fundraiser-т нь оролцож болно. Тэгэх юм бол тэр мөнгө бас мэдээж хэрэг Лантун Тохоо руу шууд ордог байгаа. Мөн түнчлэн Amazon-аас хэрвээ та худалдаа хийдэг бол smile.amazon.com гэж ороод Лантун Тохоо гэж тохируулах юм бол таны худалдаа хийсэн одоо бараа бүтээгдэхүүний чинь тодорхой хувь нь Лантун Тохоо руу бас орд юм аа. Хэрвээ та мөнгөн бусаар бид нартай нэгдэе гэж бодох юм бол бид нар бас албан байгууллагуудтай хамтарч ажиллахад үргэлж бэлэн байдаг. Монголд ч бай, Америкт ч бай, өөр оронд ч бай. Хаач байсан гэсэн албан байгууллага болоод хувь хүмүүс бид нартай хамтарч ажилламаар байвал манай имэйл хаяг info@lantun.org руу имэйл бичиж болно. За мөн оюутан залуучууд бид нартай нэгдэж одоо гоё хамт олон дотор сайн дурын ажил хийж бие биенээсээ суралцаж найз нөхөд болъё гэж хүсэх юм бол бас бид нартай холбогдож болно.
Адилхан манай Facebook page Лантон дохио USA руу ороод мессеж чиж болно. Мөн info@lantondохио.org руу имэйл хийчээрэй. За баярлалаа. Та ердөө хаан банкны данстай, хаан банкны интернет банкнд холбогдож чаддаг байхад л хангалттай. Хэдлээд 100 секундэд хэрхэн ичтэй авахч болохтой танилцъя. Та haanbank.com руу ороод өөрийн интернет банк руу нэвтрэн орно. Баруун дээд буланд байрлах хэсгээс та үйлчлэгээ хэсгийг сонгоно. Ингэснээр танд хуримтлалын үйлчлэгээ хэсэг харагдах болно. Та дэлгэцэн дээр харагдаж буй нэмэх гэсэн ногоон товчийг дарамт ингэснээр та хуримтлалын үйлчлэгээний дэлгэрэнгүй хэсэг рүү орох болно. Хуримтлалын үйлчлэгээний дэлгэцэн дээр харагдаж буй хэсгээс та орлогодох дансны дугаар хэсэгт Лантон дохио төрийн бус байгууллагын дансны дугаарыг оруулна. Үүний дараагаар та хугацаагаа сонгох боломжтой. Хугацаатай эсвэл хугацаагүй. Харин дараагийн алхам нь давтамжаа сонгох боломжтой. Та өдөрт 1 удаа эсвэл сард 1 удаа хандваа тохируулах боломжтой гэсэн үг. Үүний дараагаар хэрвээ та хугацаатай гэсэн хэсгийг сонгосон бол та дуусах хугацааг заавал оруулж өгнө гэдгийг анхаараарай. Хэрвээ 1 жил бол 2021 он гэгчлэн хугацаагаа заавал тохируулж өгнө. Үүний дараагаар та дүн гэсэн хэсэгт хэдэн төгрөгийг ичидийн оронд хандуулах вэ? Тухайн үнийн дүнг оруулж өгнө. 100 төгрөг, 500 төгрөг, 1000 төгрөг гэх мэтчлэн өөрийн хүссэн үнийн дүнг оруулж өгнө. Ингээд хамгийн сүүлд нь гүйлгээний утга хэсэгт та өөрийн хэлхийг хүссэн үгийг бидэнд хандаж илгээгээд хадгалах гэсэн ногоон товчийг дарснаар та ичидтэй ах эгч нарын игнэнд нэгдлээ танд баяр хүргэе. Хүний 8 хүүхдийн бэлгийн хүчирхийллийн эсрэг хамгийн бодиттой бөгөөд ил тод үйл ажиллагааг явуулдаг Лантон дохио төрийн бус байгууллагын төсөл болох ичидийн орон 1, 2 төвүүд нь 100% дэлхийн монголчуудын хандваар бүтсэн бөгөөд Монголда анхдагч хүүхэд хамгааллыг хөгжлийн төвтэй нь хослуулсан энэхүү төвийн гэрлийг үргэлж асаалтай байлгахад та бүхний өдөр бүрийн 100 төгрөгийн хандив ичидийг бүтээдэг гэсэн үг юм аа. За та бүхнийг бол одоо хангалттай мэдээлэл авсан байх гэж найдаж байна. Та бид өөрсдөө амьдрал ажлын дундуур өөрсдөө завдаж нийгмийн төлөө үйлсэж амжихгүй байгаа бол энэ шинэ үеийн залуусынхаа санаачлаад маш хүч чармаалт гаргаад хийж байгаа ажлыг дэмжих нь зүүн хэрэг байхаа гэж би бодож байна. Хүн бол өөрөө ерөөсөө нийгмийн амьтан. Таач бай, би бай, чи бай, гав ганцаараа хүн бол амьдрна гэж боломжгүй байдаг. Тийм болохоор бидний амьдарч байгаа орчин улам хүүтэрч зэрлэгш хүүтрэх тусам эргээд энэ бидний амьдралд нөлөөлдөг. Тийм болохоор бидний бусдад зориулж гаргаж байгаа сэтгэл эргээд бидний амьдралыг ивэж бүлээн дулаан болгож байдаг нь ойлгомжтой. Ер нь бол хүн туслахгүй юм шүү. Эсвэл одоо хүчрэлдэрсэн ч юм уу хөөрхилтэй хүүхдийг өрөвддөггүй хүн байдгүй. Гэхдээ өрөвдөөд уурлаад бухимдаад бусдыг шүүмжлээд өнгөрөхийг өөр. Энд хамгийн гол нь юу вэ гэхээр хүн өөрийн бодит тусламжийг энд бол оруулах хэрэгтэй. Ичидийн орон 1, ичидийн орон 2 одоо Лантон дохио энэ залуучуудын хийж байгаа энэ бүх гэгээлэг үйлс тийм бодит тусламжаар өнөөдөр хүртэл явж ирсэн. Лантон дохион залуус шинэ үеийн бидний залгамж үеийн залуус маань дэлхийд даяар хичээн зүтгэж байна. Тэгэхээр таныг бас энэ үйлсэд бол заавал хичээгээд бодит тусламж дэмээ оруулаарай гэж бид нэр хүсэх байна. Тэгээд дахиад жилийн дараа уулзъя. Жилийн дараа дахиад улам их сайхан гэгээлэг мэдээлэлтэй уулзах юм бол өрөөл тавья. Та бүхэнд маш их баярлалаа. Аз жаргал хүсье. Ичидтэй агш нар минь та нарт маш их талархаж явдаг шүү. Баярлалаа. За сайн байцгаана уу ичидтэй ах эгч нараа. Яг одоо Монголд бол маш хатуу хөл хорой дэглэм тогтцсон. Бид нар хүртэл ийм хувцастай энд бол одоо нэг ч гэсэн хүүхдийг өнөөш нь хоолтой дарахгүй байгаасаа гээд ингээд хүүхд хамгааллын ажлаа хийгээ зогсож байна. За ингээд ер нь бол сүүлийн хэд хоног бол яг Монголд маш хүнд нөхцөлтэй
айлууд маань улам хүнд нөхцөлтэй болж байна. За тэгээд өдөр өдрийнхөө хоол ундыг олоод ирдэг байсан тийм одоо хүмүүс бол өнөөдөр хоолгүй болж байна. Хүүхдүүд бол өлсөх аюулд орж байна. За гадаа цас шуурч байна, бударч байна, хүүтэн болж байна. Түлээ нүүрс одоо гэрээ дулаалах хувцаа бэлдэж амжааг байсан хүмүүс бол хүнд нөхцөлд орж байна. Яг энэ үед бол одоо Лантон дохио төрийн бас байгууллага маань төр засгаас бүх одоо зөвшөөрөл хамтын ажиллагааг нь авч жагаад яг энэ үед бол ийм өндөржүүлсэн хамгаалтын доор бол нэлээд өдөр шөнөгүй бол ажиллаж байна. За тэгээд үнэхээр одоо яг энэ хөл хорионы хүнд нөхцөл бүх тэг зогсолт болоход бол ганцхан тэг зогсолт хийхгүй байгаа газар бол одоо манай эд шидийн орны хамгаалах байр байгаа. Хамгаалах байранд маань одоо 22 хүүхэд жишээ нь хамгаалагдаж байна. Монгол улс даяар бол 120 хүүхэд одоо хүүхдийн хамгаалах үйлчилгээ явуулж байхад бол тэрний бараг 6-ны 1-ийг нь бол дангаараа эд шидийн орн өнөөдөр авч явж байна. За тэгээд энэ эд шидийн орны маань энэ хамгаалах байр түүнийг авч явдаг хүмүүс нь бол та бүхэн билээ. Та бүхэн маань өдөр болгоныхаа өөрсдийнхөө сэтгэл хайраа шингээсэн $1 эд шидийн орн руу явуулснаар өнөөдөр эд шидийн орн маань энэ цар тахлын хүнд үед ч гэсэн зогсохгүйгээр бол одоо хүүхдүүдийг бүрэн хамгаалж болж чадаж байна. Тэнд бол одоо манай хамгаалах байрны азаа ахлагч маань бол бүр өөрсдөө битүүмжлэгдээд дотроо төвжигдээд ингээд бол хамгаалтыг явуулж байгаа. Түүнээс гадна бол бид нар энд ингээд хүнсний тусламжийн маш том аяыг бас явуулсан байгаа. За энд бол одоо ингээд төмс байж гин. За ийшээ бол одоо яг багцлсан хүнснүүд байна, гурил байна гэх мэт. Тэгээ энгийн үед бол яг мэдээж эд шидийн орн маань бэлэн зүйлийг одоо үн төлбөргөө тараах одоо бэлэнчлэх ийм зүйлийг өөгшүүлэх нь буруу гэдэгтээ санал нийлдэг. Тэгтэл яг өнөөдөр ийм онцгой нөхцөлд тийм ээ төр засагч гэсэн одоо өнөөдөр энэ хүн нөхцөлд байгаа хүүхдүүдэд хурц ажиллахад хэцүү болсон цаг үед бол бид нар хөдөлгөөсөөр аргагүй болж байгаа. За уржигдэр гэхтэл одоо шөнийн цагаар хогийн цэг дээр очиход бол тэнд ингээд шүн хог түүж байгаа маш олон хүмүүс байсан. Тэгээ биднийг хараад бол одоо та нар бол одоо цагдаа байна гэдээ бүр ингээд аягаа зогтлаа гэж хэлж ирсэн. Тэгээд одоо хүн үнэхээр амьдралд хоолоо олж идэхийн тулд тийм ээ шөнийн цагаар толгоондоо юм гарч идэн зүүчгсэн нэг ч гэсэн одоо хүүхдтэй хоол олж ирэхийн тулд тэнд бол ажил хийж байгаа байж исэн. Тэгэхээр одоо тийм амьдралтай өдөртөө гараад өдөр өдрийнхөө талхыг олдог. За нэг өдөртөө нэг цовдаа зараад 20,000 төгрөг. За одоо нэг модны ажил дээр гараад нэг 30,000 төгрөг олоод орой 3 хүүхдтэй хоолоо авчирдаг байсан аав ээжүүд. Тэр хүмүүсийн амьдрал бол тэг зогсолтод орсон. Түүний цаана бол хүүхдүүд бол байгаа. Дээрэс нь гэр бүлийн одоо хүчирхийлэл за ийм зүйлүүд бол одоо нэлээд ихсэж байгаа. Тэгэхээр ийм үед бол одоо яг Лантон дохио маань эд шидийн орн маань одоо яг энэ хүүхдийг хамгаалах хэвээр энэ цагт нь бол хамгаалж чадаж байна. Одоо залуучуудаараа бол бахархаж байна. Тэгээд бас олон улсаас та бүхэн маань ингэж биднийг дэмжиж тусалж байгаа болохоор бид нар бас урам зоригтой байна. Тийм учраас эд шидийн оронтойгоо үргэлж хамтдаа байж эд шидийн орноо тууштай дэмжиж яг энэ бодит үйлсийг та бүхэн л авч яваа шүү гэдгийг бол үнэхээр дахин хэлмээр байна. Тэгээ цаашдаа бол одоо бас энэ хандив тусламжийн үйл ажиллагаа Монголд бол хэцүү болох юм шиг байна. Ягаад тэгэхээр одоо дундаж давхарга ерөнхийдөө байхгүй болж эхэлж байна. Одоо энэ чигээрээ дахиад хөл хорой бизнесүүд таг зогсоод ингээ явах юм бол ер нь хүмүүсийн амьдрал хэцүү болно. Нөгөө өдөрт 100 төгрөг өгчээсэн ижидтэй ахч нар маань одоо маш ихээрээ багассан байгаа. Дээрээс нь бол одоо ийм зүйл дээр бол төр засагч хүмүүс ч гэсэн ер нь бол хүнд байдалд орноо. Энэ үед бас та бүхэн маань тэр холоос биднийг дэмжиж үнэхээр хүчирхийлэлд өртсөн хүнд нөхцөлтэй байгаа хүүхдүүдэд та бүхэн тусалж байгаад бид нар бол туйлын их баярлж байна. Өнөө цагийн чимээгүй бааtruуд бол та нар юм шүү гэдгийг бол бид нар бас хэлмээр байна. Тэгээд хинч одоо зүгээр суухгүйгээр бүгдээрээ одоо хамтдаа олон хүүхдүүдийг хамгаалцгаая гэж уриалъя. Бороод
Тийсэн гэж юу Тим хатуу сэтгэлийг чинь өвдөхгүй байна уу хүн чинь хаана оршин вэ өрөвдөхгүй байна уу зураг чинь хэн зорглон вэ Хүний хүн чинь хаана Асаас холцсон тулж ирсэн юмсан Атгын дайтай зүрхэнд дамааргүй Ачаа өрүүлдэг нь юуны тулд вэ Авэжтэйгэр хихэлих хүүхдийг Нүд салгалгүй ажиг Альсан нэлмэстэй гарцыг Анхаар чанзарсан гэж юу Асуух асуултаа өөртөө асуух Энергүй хүнийг нүргэхгүй гэж юу Хүйтэн сэтгэлийн халуун биенээс гаргах Хүний хүн чинь хадаа Мэдэхгүй гэж юу хүн чинь хаана оршин вэ Тэсэн гэж юу тэм хатуу сэтгэлийг чинь Ойлгохтаа хүртэл буруугүй ш Уучлалыг их бяцхан хаас Өвдөхгүй байна уу хүн чинь хаана оршин вэ Өрөвдөхгүй байна уу зураг чинь хэн зорглон вэ Хүний хүн чинь хаана Асууж байгаа мөрөөдлөөсөө бицэн мөрөөдөх ёстой зүрх Алдхан биеинд нараад мичи юунд гар хүрэх Үлчмэртэйсэн нүд хийлэхгүй ч хэмжээшгүй дарчилж байгаа Үрдийн бүх сайхан дурсамжийг нэг лолоо чи арчилж байгаа Дөрж ирсэн дөрөг тавлын чин биш гэж юу Төрхийн дайтай ихийг бүтээх гэж ирсэн ирээдүйн биш гэж юу Төрлөх ёстой зовлонгийн төлөөс жаргаж үтсэн гэж юу Түг соёнд хүн гэж нэрлэгдэх таны хүн чинь харбай гэж юу хүн чинь хаана оршин вэ Тэсэн гэж юу тийм хатуу сэтгэлийг чинь Ойлгохтаа хүртэл буруугүй ш Уучлалыг их бяцхан хаас Өвдөхгүй байна уу хүн чинь хаана оршин вэ Өрөвдөхгүй байна уу зураг чинь хэн зорглон вэ Хүний хүн чинь хаана Мэдэхгүй гэж юу хүн чинь хаана оршин вэ Тэсэн гэж юу тийм хатуу сэтгэлийг чинь Ойлгохтаа хүртэл буруугүй ч Уучлалыг их бяцхан хаа Өвдөхгүй байна уу хүн чинь хаана